Гоё өнөөдрийг хөгжилдөж өнгөрүүлж байгаа тэр влогийг хийе гэж бодлоо. Би яг одоо дуртай YouTuber-ээ үзээд үсээ сайхан ороогоод байж байна. Тэгээд Анужи эгч маань ирээд бид хоёр гадуур хамт гарах байгаа. Айсантай болсон чинь амьдрал бол үнэхээр гоё вай. Гоё нөө гэдэг шиг. <gasps> Юу болсон? Нөө най. Ерөөсөө камер авсан чинь ерөөсөө гоё ороогдохгүй байх юм ямар юм бэ? Яага ба. За, би сая нүүрээ будаад үсээ янзлаад бэлэн болчлоо. Тэгээд миний outfit нэг иймэрхүү байна. Ийм юбктэй. Жоохон хойш тулчт юм лүү. За, ингэж байгаад нөгөө би чинь жаахан намхан хүн болохоор тэгээд тэмээн дээрээс наран ойрхон гутлаа өмсчлөө. Энэ нөгөө манай юун дээр нэг пилатесын газар нэг home body гээд matcha team ивент болсон байхгүй аймар хөөрхөн. Тэгээд тэрнээс би ийм топ авсан. Энэ ингээ home body гэж бичигтэй заяа. Тэгээд тэрийг ингээд өмссөн чинь ингээд цав цагаан цулгуун ингээд харагдаад байхаар нь гадуур нь ийм бор топ нэмээд өмссөн. Тэгсэн чинь ингээд хөөрхөн яг ийм топ шиг болчлоо. Энэ цэцэг яагаад надаа жоохон гай болоод байна уу? За, тэгээд энэ юбка маань ингээд ингэдэг юм. Жоохон гизтэй. Тэгтэн гизтэй. Тэгтээ яг. Тэр нөгөө тэмээн дээрээс наран ойрхон чинь энэ байна. Тэгээд хажуугаар нь бас өөр гутлаа авч явах бол энэ гэхдээ аймар маш эвтэйхэн заяа. Тийм. За, иймэрхүү байна. Тэгээд гадаа гараад одоо нэг кофе шоп ороод бид хоёр нэг юм идэж магадгүй. Тэгээд бас thrift shop оръё гэж бодсон юм. Тэгээд өнөөдөр гоё гоё влог хийх болно. See you. За, бид хоёр кофе шоп руугаа явах гээд тэгээд гараад ирсэн байж байна. Манай үзэсгэлэнт Ануч эгч маань байна. Би дандаа бүр аймар хөөрхөн хөөрхөн хүмүүстэй найз юм гэлээ. Бид хоёр нэг ийм хувцас өмсөн. Би нөгөө тэмээн дээрээс наран ойрхон тайлцсан. Нөгөө намхан гутлаа өмссөн. За, тэгээд гоё кофе шопд орчоод тэгээд гоё гоё зураг авахуулаад тэгээд уулзъя. Аа. Yes. Doctor office, right? No office. It's a coffee shop. A coffee shop? Mm-hmm. You working here? No. No, we're just trying the coffee order. За, бид хоёр сая Uber-т суусан чинь бүр аймар extreme Uber-т суулаа. Нэлээ хөгшин тийм Орос зүгийн Украин ч юм уу Орос ч юм уу нэг өвөө байгаа байхгүй бүр аймар цагаан үс мыстэй. Тэгсэн байж бүр ингээд нэг машин ингээд жоохон ингээд шахацсан чинь тэр өвөө бүр ингээд гүйцэд түрүүлээ заяа. Тэнгүүдээ ус цацах гээд ингээд хажуунаасаа усыг ингээд аваад заяа. Тэнгүүдээ бүр ус цацах гээд ингээд гүйц түрүүлэх гээд бид хоёр бүр айсандаа болоод суудлынхаа бүсийг зүүгээд тэгээ байж байсан чинь автобус зүгээр ингээд хөдлөж байгаа байхгүй юу? Яг энэ нөгөө газраа ирэхийн өмнөхөн тэгсэн чинь damn ass bitch мэж гэж нэгээ заяа ёо. Хурдан тэгээ энэ мөн үү гээд жоохон яваад зогсох газраас байхгүй бид нар энэ ирэх гэж байгаа кофе шоп тэгсэн чинь энэ мөн үү гэхээр нь мөн мөн гээд бушуухан шиг буучлаа. Тэгээд л ёстой юун дээр нь review дээр нь ёстой аймар extreme жолооч байна мэн fast driving яасан яасан юм гэ биччихсэн аа. Манай Анууж эгч за ийм хүмүүсийг хаясан дээрээд юм аа гэхэд тэгэхээр больчлоо. Айгүй бол би тэгээд л тэн дээр нь юм бичээл одоо намайг ингээд харааш тийм мө тэнэг Ази охин яасан яасан гэж хараа. Гадаа ямар гоё юм бэ, аймар гоё юм. Вау. Бүр ийм хөөрхөн газар байна. За, яваарай. Та яваа. Гоё юм орлох гэж. За, манай үзэсгэлэн Данууч эгч бол маш гоё харагдаж байна ийм газартай хамтдаа. Эндээ ийм хөөрхөн хөөрхөн аксессуарны юмнууд байдаг юм байна. Тэгээд эндээ кофе шоп. Юу ууна? Идэх юм байхгүй. Байхгүй хаа. Бид хоёр кофе шопд ороод ирсэн боловч энэ дотор байгаа хүмүүс чив чимээгүй байгаа болохоор бид хоёр жоохон эвгүй. Тэс кофе ууж гармаар байна. За, энд нэг юм бөгжнүүд байна. Бид энэ бөгжнүүдийг авъя. Нэр. За, бид хоёр сая явж байсан чинь ямар бичигтэй таарсан гэж. Ийм бичигтэй таарлаа. За, ийм thrift shop-д орж ирсэн байна. За, бид хоёр үргэлжлээд ингээд гоё яг Америкийн хүмүүсийн амьдардаг аягаар явж гин. Ингээд ийм house нуудтай байдаг. Тэгээ надад энэ house нууд нь аймар хөөрхөн санагдаад идэв. Одоо энэ нэг house харагдаж байна тийм үү? Энэ house ны наад талаас нь ингээд нэг айл ороод гурван давхар байгаа штэ. Тэнгүүт цаад талаасаа бас нэг айл орж байгаа заяа. Нэг ийм урт хэрнээсээ цаанаасаа бас хаалгатай байгаа. Ер нь ихэнхдээ яг тийм байдаг. Энэ house бол бас гоё л харагдчих тий. Тэгээд энэ хэсэг чинь бол за яг ч suburb биш заяа. Яг хотын төвөөс нэлээн гайгүй ойрхон байдаг хэсэг нь. Тэгээд train ээр бол яваад орчихно. Тэгээд ихэнх ер нь хүмүүс нь эндээ амьдраа. Тэгээд train ээр downtown руугаа ажилдаа явцдаг. Нэг тиймэрхүү байдгийн. Гадаа бол үнэхээр сайхан байна өө. Энэ такси юу юу вэ? Дээр үеийн л машин байх шиг байна. Гадаа үнэхээр гоё. Сая хэд хоног бүр аймар тийм бүгчим халуун байгаад байсан. Өнөөдөр бол яг Монголд байгаа юм шиг. Гэхдээ тийм ч халуун биш шиг. Тийм өдөр байна. За, тэгээ би өнөөдөр та нарт ингэ хотоо танилцсан автлаа. Бид хоёр сая кофе шопоос гараад тэгээд одоо нэг дэлгүүр яаж байгаа юм? Дэлгүүр хэсэх гэж байна, тэгээд явж байна. Алхалт тэгээд өнөөдөр бараг 10,000 10,000 алхчих байхаа. Өнөөдөр бараг 10,000 step алхах байхаа гэж бодож байна. За. Ингээл босчих шүү дээ. За, манай үзэсгэлэн төгөлдөр эгчийг маань хар даа. Манай эгч чинь надаас хоёрхоноор эгчлээ. Гэхдээ нөгөө манай дээд үе байсан манай эгчийн нөгөө нэг параллел анги байсан байхгүй юу? 10 жил бид хоёр нэг high school төгссөн гэсэн. Тэгээд би нөгөө анханасаа эгч гээд дуудсан болохоор хүмүүс нөгөө нэг би хүмүүс ингээл манай Анууч эгч гэл ярангуут аймар эгч гэж боддог гэсэн юм юу одоо нэг 7 8-аар л эгч хүн байх юм байх гэж бодонгуут үгүй штэ ийм сайхан хөөрхөн төрсөн амьтан байдгийн. Айгу ичимхэн юм аа. За, яа манайхаа. Оо, гарыг л ойлаа. Юм шүү дээ. За, тэгэл бид хоёр хотын гудмыг мэдэрлээд явж ин да гэж. Өөр ингээд юу ярих вэ яг? Ярих юм олдохгүй байх юм. Миний хумсны өнгө аймар гоё байгаас тээ та нар харж гин үү? За, эгч маань ичээд байгаа. Баяртай. За, тэгээд явж байсан чинь ийм хөөрхөн кофе шоп бас байна. Гадуур нь би хүмүүс ингэж суусан аймар хөөрхөн харагдчихэв. Дараа нь ирэхээс. Ингээд явж байсан чинь ийм хөөрхөн цэцэгнүүдтэй хэсэг байж яах юм. Вау, тэрийг хар даа. Ёстой хөөрхөн. Явж байсан чинь ерөөсөө юм идээгүй байсан. Тэгсэн чинь нэг юм аймар хөөрхөн таконы газар оллоо. Тэгээ ойрд тако идээгүй болохоор тако идэх гээд сууж байна. Okay, yes. Can I get kanza and do you have recommend for beef taco? The beer, the quesabirria right here. Okay. Can I have one panza and quesabirria? No onion, please. No onion. I'll have carne asada and panza. 되나? Is that all? And it's like өө байгаа юм байна уу? Which one is sweet? It's tequila beef, it's tequila lime, tequila lemonade. Is it sweet? Yes. How about classic margarita? Is it sweet? Margarita is sweet. Can I get the classic margarita? See, ID, you got ID? Yes. ID асууж юм гэхээр би залуухаар үзэх байна гэсэн үг. Are you drinking anything? Yeah, same as her. Thank you. За, явж байгаа. За, явж байгаа тийм local таконы газар орсон чинь. Ёстой царайлаг таконууд хүрээд ирлээ. Гэхдээ энэ минийх биш байхаа. Би no onion гэж хэлсэн шүү дээ. Тийм. Би no onion гэж хэлсэн байгаа. Тэр соус нь аймар гоё харагдчих шүү. Хоёулаа дөрвөн тако захиалсан биз дээ. Яг бардаг хорвоо юу? За, таныг оруултаа шүү. Оруулахгүй. За, ийм газар байна. Идсэн. Аймар их юм яриад тэгсэн чинь бичлэгээ эхлүүлээгүй байсан байна. За, дахиад cheers. Таконыхаа нэгийг аль хэдийн идчихлээ, бүр beef taco аймар гоё байсан за юу. Тэгээ happy hour гэдэг тэр нэг юу идлээ. Энэ тэгээ минийх гэсэн үг юм уу? Beef нь таных юм уу? Beef Тэр минийх юм уу? Тэр наа чинь pork байхаа. Наа чинь гэхдээ ямар Энэ beef юм шүү. А, тэгвэл энэ би нэг beef, нэг pork захиалсан. За, тэгвэл энэ beef таных юм уу? А, тэр наа чинь сонирхоо. За, энэ бол нэг энэ камер дээр харагдаж байна энэ тако. За, аймар гоё таконы газар юм. Явж байгаа бид хоёр ингээд зүгээр энэ umbrella-нууд нь аймар хөөрхөн царайлаг харагдахаар нь ороод ирсэн. Тэгээ бас өлссөн байсан юм л та. Тэгээд эхний эцэг тэр pork taco бол тэр аймар гоё байлаа. Мм. Энэ бараг пицца за аймар гоё. Энэ соусондоо дүрж идэх юм байна за. Соус нь аймар гоё харагдав. Best. За, болохоор. Тийм. Ээжээ. Яадаг мó амьсгаа вэ? Одоо яана? Би ууж болох уу? Зүгээр шүү дээ. Таны зүгээр байлгаж идэг гэж юу? Үсээ явцсан уу? Зөгийн бал идэх юм чинь нэг зөгийн энд ороход бал л унасан байх гэж байна тийм. Тэгээ хоёрыг л цагтаа хуруу юм байна. Таны диско. Мэдэхгүй. Би таныг бодвол түрүү нөгөө гэрт баахан юм идсэн. Тийм хичээгээ ирэхээс өмнө ганцаараа баахан юм хуссан. За зөгийн унасан drink ууя даа одоо. Энэ бичиж байгаа юм байна. За энэ хэсгээр ингээд thrift shop тэгээд ингээд дэлгүүр тиймэрхүү хэсгүүд ингээд байж байдаг. Одоо бид хоёр тэр харагдаж байгаа thrift shop руу орох гэж байна. За ийшээ гарч ид хүмүүс ингээд аймар машинууд юутай юу лээ? Traffic тэй. Sorry. Гэс гарч. Ийм хөөрхөн хөөрхөн газрууд байдаг. Залуучууд ер нь бол энүүгээр аймар их амьдардаг юм билээ. Одоо энэ байшингуудын цаана нь яг ингээд train нь явж байдаг байхгүй юу? За ийшээ орж үз. Хоёулаа аль дээр нэг ийшээ орж ирсэн шиг санагдах юм тий. Оо тийш дээ. За ийм хөөрхөн thrift shop байна. Аа та нар thrift shop яагаад бичлэг хийж болдгүйг мэдэх үү? Би нэг ийм палаж өмсөж үзэж гэж байна. Гүцний өрөө аймар хөөрхөн. За сая нэг палаж өмсөж үзсэн чинь томдчихлоо. Тэгээд больчихлоо. Энэ нөгөө аймар хөөрхөн дэлгүүр байсан шүү дээ. Энэ аймар сонирхолтой. Ийм гутлын дэлгүүр байгаа байхгүй юу? Аймар инээдтэй гутлууд байдаг за юу. Сонин сонин өсгийтэй. Оруулж үзэх үү? Орж үзэх үү та энэ гутлын дэлгүүр байна? Тэр хараад нэг Энэ ийм инээдтэй өсгийтэй за юу энэ гутлнууд. Аймар сонин сонин өсгийтэй байгаа зү. Хар. Ийм нөгөө нэг аймар гала өнгийн амьснууд байна. Бас бичлэг хийж болохгүй байх аа. Ер нь иймэрхүү л байдаг. За энд нөгөө Лондонд байдаг шиг ийм утасны юм шиг ийм юу байна. Энд хүмүүс зураг авахгүйдэг юм. За энэ бас миний аймар дуртай дэлгүүр. Аймар хөөрхөн юмнуудтай байдаг۔ Girly girly. So girly. Энэ топ гоё юм биш. За бүр баахан юм авчлаа. Энэ ямар вэ? Гоё өнгөтэй юм аа. Ийм баахан их юм авлаа. Одоо өмсөж үзэх гэж байна. Одоо энийг авчт юм болов. Йоо, өдөржингөө зүт. Гэрээс гарахаас өмнө үзье. Энэ хавьд нэг лаг хийсэн юм. Тэгсэн чинь бороо юм болсон. За, өмсөж үзье. За нэг ийм топ байна. Яаж юм? Oh my god, энэ бүр аймар хөөрхөн санагдаж байна. Ийм тал. Тэгээд өнгө нь аймар гоё харагдаж байна. Хар даа. Тэгээд джинс минсэн дээр аймар гоё харагдах юм шиг байна. Тэгээд үсний өнгөтэй аймар наач хийгээд байх юм. OMG. Ээжийн бор аяга. Аавын бор аяга. Энэ бүр ямар cute юм бэ хар даа. Аймар хөөрхөн. Өстө хөөрхөн. Энийг авахгүй бол би өөрийгөө ална. Я энэ бас нэг ийм топ байна. За малгайгаа ингээд хойшлуулаад үсээ ингээд хойшлуулчих юм бол ингээд энэ гэхдээ нэг ярьц байр жоохон томдчих шиг байна. Нэг жижиг байвал бас хөөрхөн гэх юм тий. Сонирхолтой л юм. Ийм хөөрхөн юм байна. Таван топ юм байна. Саяны цагааны юм оранж үнэтэй байна. XS size юм байна. Ээжийн бор аяга. Энэ бас so cute. Ханта. Нурууны мордлоос юм. За энийг бол шууд авсан бас. Надад бор өнгийн юмнууд зөндөө л байгаа л даа. Гэтэл энэ бор гоё. За last one нэг ийм палааж байна. За баахан Таалагдсан юмнуудаа авчихлаа. Анууж эгч тэнд авч байна. За цаг хэд болж байгаа юм болоо? За нэг 7 молоо өнгөрч байгаа юм болоо. Тэгээ сая шопинг хийчээд Анууч эгчийн нэг гадаад найз нь ирээд тэгээд тэр найзтайгаа хамтдаа шопинг хийхээр боллоо өргөжлүүлээд миний It's like being like шопинг хийх хүсэл маань дуусчихлаа. Би гоё гоё юмнуудаа ингээд авсан болохоор юу юуг нь авсан гэж та нар бодож байна. Би гоё юу юу авснаа бас харуулдаг бичлэг хийх юм уу? Энэ бол нөгөө нэг саяны хэлсэн баахан дэлгүүртэй тийм хэсэг байна. Энэ хавьд ер нь залуучууд аягүй их амьдардаг юм билээ. Тэгээд аймар cute дэлгүүрүүд зөндөө байдаг. За ингээд нэг бичиж үзье да. Би ингээд жаахан алшилт хийж тийм билүү гэж бодлоо. Сая тако мако идээд бас сүүлийн үед жоохон дэглэм мэглэм жоохон алдагдаад байгаа. Одоо 8 сард миний төрсөн өдөр болдог. Тэгээд төрсөн өдрөөс өмнө гоё турмаар байгаа. Тэгээд гадаа нэг иймэрхүү байна. Би нэг ингээд явж байна. Нар мар жаргаад үнэхээр сайхан болж байна. Одоо гэртээ очиж сайхан амаръя. Гоё видеонуудаа эдитлэе. Зөндөө эдитлэх видеонууд байна. Бас хийх юмнууд их байна. Гэртээ очиод сайхан. Энэ хавийн тэгээ бас хоолны газрууд нь аймар хөөрхөн за юу. Энэ ард харагдаж байгаа газар гэхэд доторх нь бас нэлээд сонирхолтой л харагдаж байна. Аймар хөөрхөн харагдаж байна. Тэгээд bubble tea, cookie, ice cream зөндөө тийм газрууд байдаг. За өнөөдөр зөндөө л бичлэг хийлээ. Одоо очиж эднэрийг эдитлэе да. Тэгээд сайхан нэг өдрийн влогийг оруулъя. За намайг үзсэнд баярлалаа. Тэгээд гэртээ очиод бас үргэлжлэл видео хийх нү? Трен яваад аймар дуу чимээтэй болчлоо. Яг энэ хэсгээр трен явдаг байхгүй юу? Тэгээд гэртээ очиод видеоныхоо төгсгөлийг хийж чадах нь уу, чадахгүй нь уу? Вау, эндээс би bubble tea авч уух уу? Гоё bubble tea газар. Би bubble tea авч уух юм болов уу гэж бодогдож байна. Энд би өмнө нь орж ирчихсэн аймар хөөрхөн газар байдаг۔ Одоо энд өөрөө ордер яа нэ эдгээр ямар инээдтэй хөөрхөн юм бэ? So cute. За энд ордер хийчихье.. Аймар их орж ирдэг. Миний order нэг ийм юм байна. Аймар гоё юм. Ингээд дээд нь milk за юу. Тэгээд доод нь йогурт. Тэгээд энэ дээр strawberry, тэгээд кристалл логотой юм шиг байна за юу. Амт нь бол үнэхээр гоё юм. Би тэгээд сая утсаа жоохон чимэглүүлээд холиогүй байсан. Одоо ингээд холихоороо бүр гоё юм. Йогурт нь бүр үнэхээр гоё за. Юу нөгөө дуу яваад байгаа. Дотор нөгөө дуу яваад байна тэгээд. Нүдэнд би морч. Үнэхээр гоё юм байна. Энэ бол best seller болох нь аргагүй юм байна. Манай гэрийн ойр хавьд bubble tea-ний газар байдаг л та. Гэхдээ би ерөөсөө try хийж үзээгүй. Энэ газарт бол 2 3 удаа try хийж үзсэн. Ингээд shopping хийж явж байхдаа. Тэгээд яа. Ийшээ одоо гоё амтж байгаа шиг. Аймар хүмүүс юм. За, миний утас тэгээд унтрах гээд байна. Тэгээ дараагийн гэртээ очиод уулзъя. Сая алхаад явж байсан чинь daarаад нь утас нь цоожлоо. Тэгээд daarаад авсан цамцаа өмсгөчлөө. За, гэрийнхээ гадаа ирсэн чинь яг гоё нар жаргаж байна. Тэр сар бүр аймар гоё харагдаж байна хар даа. OMG. За, би гялс нүүрээ цэвэрлжээ, тэгээд унтъя. Би одоо юу ч юу гарт болт авахгүй шүү дээ. Ашгүй юм шиг. За, үсээ сайхан бууж байгаад энийгээ зүүж байгаад сайхан нүүрээ сайхан булжижтэл цэмцийтэл угаагаад үгүй. Ингээл аймар гадуур явбал аймар ядраал тэгэл гэртээ ирэхэд нэг юм автомат нэг хүн ч юм нүүр цэвэрлээд өгдөг бол гоё байхгүй тий. За, ингэж жагаад тэгж жагаад ингэж жагаад гэсэн чинь чи ямар аймар аялгатай юм. Тийм үү, би аялгатай ярьдаг гэж юу? За, аймар олон дамжлагат нүүр цэвэрлэе. Эхлээд байна штэ. Энүүгээр тосон цэвэрлэгчээр арилгаж байгаа. Дараа нь энүүгээр эхлээд хөвөнгөө сайхан энэ дээр бэлдээ тавьчихдаг аа би. Тэгэхгүй бол тосон цэвэрлэгчээр цэвэрлээд нүдэнд ингээд аниатай яаж яхад яаж болохгүй шүү дээ. Нээхээр тэгээд хорсоод идэх байхгүй. Энэ бүр аймар гоё юу шүү дээ, мицеллэр ус шүү дээ. Юу гэж унших юм бэ? La Roche-Posay. La Roche-Posay. Юу? Posay гэж байгаа шиг сонсогдчихлоо тий. La Roche-Posay гэдэг нүүр цэвэрлэгч байна. Энийг манай Bella найз маань, Тэргэл найз маань надад анх танилцуулж байсан юм. Би нисээд тэднийд очиж зочлохдоо хонохдоо Беллагийн нүүр цэвэрлэдэг юмаар цэвэрлсэн байхгүй. Тэгээд яг энэ брендийн нүүр цэвэрлэдэг юм манай найзад тонертойгоо тэгээд байж байсан. Дахиад нэг солонгос өөр арай өөр тийм бас нэг бүтээгдэхүүн байсан. Аймар гоё эс. Миний арьс гэхдээ нэг аймар өнөөдөр гадуур дэлгүүр гараад нүүрний цэвэрлэгч хөөс авна гэж байгаа мартчихсан байна шүү дээ. Энэ сормуусны будаг өөр аймар арилдаггүй үнэхээр. Бас Арилдаггүй юм сормуус өрнөдөг бас хэцүү шүү дээ. Яа, энэ яагаад аймар хүндэр. Oh my God, энд бас хүндэр юм гарчихсан байна шүү дээ. Аа. Эрүүн дээр бүр батга гараад бүр алж байна сүүлийн үед. Ямар аймар хүндүүр юм бэ юу вэ? Яа, яг энд нь хажууд нь батга гараад тэрийг нь би үхтэл шахаж бахаа тэгээд батга нь дууссан юм. Батга нь эдгээд одоо там унаад дуусаж байсан чинь дахиад батга гарчлаа шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Яа, энэ эмэгтэй амьдралаас үнэндээ залхаж байна. Нэг сайхан айраг уугаад мах гөшөглөөд идэх юмсан тий. Тийм жүжиг мэдэх үү та нар? Мэдэхгүй юу? Even have got time. Сак сак. За, дахиад нэг цэвэрхэн. Дахиад нэг цэвэрхэн нүгэр сайхан цэвэрлээд өгье л дөө. Нүр би чамайг арчлаад өгье л дөө гэдэг шиг. Яагаад энэ дээр батга гарч байгаа юм бэ? Аймар өвчтэй юм бүр өвчтэй. Аймар өвчтэй батга шүү бүр. Ингээд дээшээ чиглэлтэй арчих шиг байж байгаа. Доошоо, доошоо гэдэг шиг тийм. Дээш, дээш гэдэг. Батгатай л хорвоо юм байна. Аа, бас зүгээс орчдөг. Тэр сормуусын батга арилаагүй байх юм шүү дээ. За, нэг сормуусын батга арилгах юм. Oh, buddy. За, энэ makeup remover салфетка энүүгээр сормуусаа батгыг арилгахгүй бол аймар нүдээ нөгөө нэг энэ хөнгөр аймар хатуу хөнгөр нухаад ахаар бүр аймар өвдөд идэв. Сормуусны нөгөө нэг будаг арилгадаг шингэн юм байдаг шүү дээ. Тэрийг бас авахаас. Ер нь гоо сайхны юмнууд авмаар. Хамаг гоо сайхны юм. Гоо сайхны юмнууд ихтэй нэгэн зэрэг дуусах юм дээ. Дуусаад л. За, нэг иймэрхүү. Одоо сайхан ингээл хөөсөр угаагаал. Тэгэл юмнуудаа түрхээл. За, сайхан нүрээ тосоор угаачлаа. Тосоор угаачлаа гэнэ. Тосон цэвэрлэгчээр цэвэрлээ. Тэгээд нүрээ сайхан арчичлаа. Одоо сайхан хөөсөн цэвэрлэгчээр цэвэрлэе. Нүүрний пудагны хамаг юм дуусч байна. Ингээд сайхан угтал нь сайхан хэрэглэчихэд ардаас шинэ юм авахар гоё байдаг тий. Medicube. Би тэгээ миний ярьсан тэгээд юу ч хэрэглэсэн гайгүй тохиолдож юм дөө. Би Монголд байхдаа нөгөө нэг 3 удаа сэвхний лазерт орж исэн байхгүй юу?. Тэгээд миний яг энэ хэсгээр ингээд аймар сэвхтэй. Тэгээд би сэвхээ арилгуулаад дерма гэдэг эмнэлэг дээр сэвхээ ингээд арилгуулаад тэгээд үнэхээр аймар гоё арилсан. Үнэхээр сайхан болсон. Тэгээд Америкт ирээд наранд аймар их байгаад тэгээ гам бариагүй улмаас энүүгээр ингээд аймар ингээд гараад ирсэн байгаа. Тэгээ түрүү жил бас нөгөө Тампа яваад тэгээ би зөвхөн нөгөө кушн түрхэд явсан байсан. Кушн түрхэд яваад байсан. Тэгсэн чинь тэр бас аймар буруутсан. Шууд ингээд ийм том сэвх гараад ирдیں۔ Тэгэл тэрний дараа би С серум С серум С серум хэрэглээд витамин С хэрэглээ. Тэгээд арай дээр болгосон юм. Аймар нүрээ угаахтаа хүйтэн усаар угаадаг уу? Ер нь бол хүйтэн усаар угаах. Ингэсэн чи ямар гоё гэрэл чи энэ гэрлэг улам ингээд өгөл яаж юм гоё юм шүү. Ээж яа энэ гэрлэн дээрээс унаж ирлээ ёо. Бурхан минь, бурхан минь. Гэрлэн дээрээс ёо яг аймар унах гэж байна. За ингэж үл яаж. Энэ шиг ингэ орсон юм. Яахгүй. Ингээд дахиад нэг хуваач. Нэг л дутуу цэвэрлэгдсэн юм шиг санагдаад. Йоо, энэ дээр бүр аймар хүн нүр аймар том утга гарсан байна одоо яана. За яана ч юу ах вэ тэгэл алга болно. Тэгэл нэг мэдэг арилна дөө гэдэг шиг те. Йоо, би ийм мөнгөөр хумсаа будсан чинь надад бүр аймар таалагдсан. Анх удаа ийм мөнгөөр будаад хөлөө ч гэсэн ийм мөнгөөр будсан чинь аймар гоё байгаа шүү дээ. Йоо, за. Сайхан болсон. За жоохон ингээд аймар их үсийг авчдаг дөрөөр нь хатаагаад. Та нар миний созыг хараач дээ. Соз нь хүртэл ийм ягаан штэ. Хөөе нэг оо захиалсан нэр оо маань яагаад ирэхгүй юм бол. Бичлэг хийх болгонд л энэ оон дуусчих юм гэдэг шиг. Тийм ээ хөө. За нүүрэндээ. За нүүрэндээ би юу хэрэглэдэг гэж товчхон харуулъя. Ийм юмнууд хэрэглээд тэгээ ерөнхийдөө болчтой байгаа. Хамгийн эхлээд энэ зонхины тос түрхье. Аймар зөөлхөн гараараа аймар эмзэг арьс гэдэг байна. Тийм зонхины тоснаас энэ хүзүүнийхээ энэ үрчлээх гэдэг хэсэгт нэг түрхэж. Тэгэхгүй бол энэ тос маань ингэ дуусахгүй байна. Хугацаанд дууслаа. За тэгээ гараа жоохон арчиж байгаад. За би энэ Ануагийн энэ цагаан пудартай жилүү энэ тонерыг хэрэглээд аймар гоё байгаа. Бас энэ нарны тосыг бас хэрэглэдэг. Миний арьсанд бол маш хөөрхөн төгсөрчдөг юм. Ер нь бол миний арьс аюу амар тийм. Universal арьс. Юу ч хамаагүй төгсөрчин тэгэл. Нэг аймар юм голоод байдаггүй арьс шүү. Хаач. За энэ сайхан ингээд шингэж байхад ёо аймар ядарч бараг нүд анилаад байна. За тэгээд энэ нэг юм байдаг юм аа. Доктор яасан юм экл гэнэ. Тийм юм эссенс заяа. Boosting essence гэж байгаа байхгүй. Ийм. Ийм. Аа энэ чинь тэгэл аймар юу яаж маа? Сэв мэх нөсөө мөсөө багасгадаг юм хэлсэн шүү дээ. Тэгэл багасгах байхаа гэж найдаад чинь бас ингээд ийм. Сэх мэхтэй бас. Ээж ёо ёо. Аймар ууламж ямаа тийм ээ ууламж төрчжээ. За, энийг шингэж явах явцад урууландаа нэг вазелин түрхэж. Мөрөө гоё ингээд цэх байлгамаар байна. Ийм цэх. Нэг булчин гарч юм байна. За, энийг ингээд түрхээд ардаас нь тэгэл би шууд тосоо түрхчихдэг шүү дээ. За, энэ 345 гэнэ. Энийг бас түрхээд би нэг гурван өөр төрлийн тос түрхээд холиод түрхээд тэгээд одоо дуусчих юм да. Энэ сормуусынхаа энэ ургуулдаг юмыг түрхье. Энэ нөгөө нэг сормуус ургуулдаг серум ч. Ямар ч мейкап юу лээ. Ямар ч нүүрэндээ юу ч түрхээгүй байхдаа түрхнэ гэсэн. Гэхдээ би сая мартчихлаа. Өө, энэ дээр нэг хар юмтай л яриад байсан юм шин. Нүдэн дотор юм бахан хар юм болж юм. За, тосоо түрхээгүй байхдаа түрхэж. Энэ бүр бас сормуус ургуулад байгаа шүү дээ. Гэхдээ би зовхиндоо юу ч түрхээгүй л байна л доо. Тийм болохоор бас гайгүй. Сормуусны нэг дунд талын нэг хэсэг нэг сормуус мөр алга болцсон мэт юм сонин. Энд нэг миний нэг сормуусын дунд хэсэгт нэг сормууснууд байдаггүй тэнд байнга түрхээл тэгээ ургах нь. Миний энэ урд талынх нь хэсгийнх нь аймар богино. Өөрийнхөө сормуусыг гоё урт ургуулчвал хиймэл сормуус наах шаардлагагүй. Яа, утсаа бүр мал болтол оролдоод тэгээд маань тальчгансаар адил унтах цаг болчихлоо шүү дээ. За, миний ингээд оройн skin care ингээл дуусаа. Тийм байна.